Нисгэгчгүй нисэх хэрэгслийн жолоодлогын Зүүн Азийн бүсийн тэмцээн DroneCon 2026 тэмцээн Монгол улсад анх удаа амжилттай зохион байгуулагдаж, буян тухай нисэх буудалд 2 өдрийн турш үргэлжилсэн өрсөлдөөний дүнгээр шилдэгүүдийг тодрууллаа. Олон улсын өндөр түвшний өрсөлдөөнтэй болсон тус тэмцээнд Монгол улсын баг тамирчид амжилттай оролцож, мөнгө болон хүрэл медаль эзэд болж эх орныхоо нэрийг өндөрт хүргэлээ. Тэмцээнд Монгол улс, Бүгд найрамдах Беларусь улс, Бүгд найрамдах Хятад ард улс, Япон улс, Бүгд найрамдах Казахстан улс, Бүгд найрамдах Солонгос улс болон Орос улбаны улсын баг тамирчид оролцож, нисгэгчгүй нисэх хэрэгслийн технологи, ур чадвар, бүтээлч сэтгэлгээгээ сорин өрсөлдлөө. Сүүлийн хэдэн жил дорооны бие даасан цэргийн анги салбаруудыг байгуулах алхмуудаа хэрэгжүүлж байна. Тэгээд дорооны хэрэглээ бол энэ өөрөө спортоор дамжуулан ур чадвар их болдог. Дараа нь дорооны зөв хэрэглээ маань өөрөө дорооны үйлдвэр технологийн хөгжүүлэлтийн тулгуур үндэс байдаг. Тэгээд спортоор дамжуулан дорооны үйлдвэрлэл технологийн хөгжүүлэлт дараа нь олон улсад өрсөлдөхөж дорооны чадварлаг баг тамирчтай болох улмаар шаардлагатай үед дорооныг хамгийн оновчтой ашигладаг мэрэгжлийн бүрэлдэхүүнтэй болох зорилт хэрэгжиж бодож байгаа. За дроны хэрэглээ бид бүхэн анх бол сонирхчийн төвшөнд иргэд зураг авах төдий ч юм уу те эсвэл нэг сонирхч залуусын хувьд бол нисэх удирдах байдлаар ашиглаж исэн бол одоо хэрэглээнд илүү өндөрөөр нэвтэрч хамгийн наад захын жишээ гэхэд цусны төв хүртэл дроноор те цус тээвэрлэх Улаанбаатарын ийм богдролтой үед ямар хурдан байдлаар шийдэх боломжтой вэ гэдэг шийдлийг танилцуулж исэн. За өнөөдрийн нам өндрийн эдийн засгийн формоор олон улсад ямархуу технологийн шийдэл болон эрх зүйн орчныг бүрдүүлж ашиглаж байна. За тэмцээний үеэр Монголын хамгийн том агаарын шоу 5 дугаар сарын 30-наас 31-ний өдрүүдэд буян тухай олон улсын нисэх буудалд амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө. За мөн энэ үеэр нам өндрийн эдийн засгийн ирээдүй, шинжилэлт технологи, эрх зүйн орчин, бүс нутгийн хамтын ажиллагааны асуудлыг хэлэлцсэн олон улсын форумыг амжилттай зохион байгуулсан юм.